Улсын хурлтах авилгалын эсрэг одоо бүлгийн ахлагч гэж явж байгаа тийм үү. Тэгэхээр одоо энэ авилга алтан тушаалтай холбоотой хэрэгүүд ер нь хөн хэлцэх хугацаа ч гэдэг юм уу хэлбэршүүлсэн журмаар шийдэх гэдгээрээ бас ингээд уснаас хуурай гараад байгаа энэ асуудлыг яаж одоо хууль эрх зүйн хүрээнд залруулах хэрэгтэй вэ? Яг хөн хэлцэх хугацааны тухайд бол өнгөрсөн парламенттай холбоотой асуудал ийм асуудал бол олон хүнд бол бас ял завших тийм болцоо олгоцсон уу олгоцсон бод байдал. Тэгэхээр тэрийг одоо хууль явуулах ял гэж бид нар бас яриад байгаа шүү дээ. А тэгээд одоо бас нэг хэлбэршүүлсэн журмаар хэргийг одоо хурдан шийдэж байгаа асуудал дээр бас хүмүүс асуудал гараад байгаа. Гэвь нэг одоо охрол одоо хэдэн төр бумын хэдэн зуун сая төгрөгийн охрол учруулсан юм ягаад 40 сая төгрөгийн турах ял авчаад ингээд тохиролцсон гэж явчих жоо. Шудраг ус байна шүү дээ. Яг энэ дээр хоёр талтай юм байна. Тэр хүн 40 сая төгрөгийн турах ял гэдэг нөгөө охрол учруулсан охролоо төлөхгүй гэдэг юм тэрнээсээ явчих жоо хэрэг биш. Гадны улс орнуудын хэлбэршүүлсэн журмыг юунд илүү ашиглаад байна вөхөр зэрэг мафи маягийн зохион байгуулалтын дээр тухайн нөгөө хөнгөн ял аваад тохиролцохдоо бусдыг илчилж өгдөг байхгүй юу? Гол идэттэй ард нь байгаа хин бий яасан эсэг. Тэгээ тэр сүлжээ хилээд өгч байгаа учраас тэр хүнд тэр их нолж илэрх хэцүү учраас тэр хүн чи өөрөө гэрчлээд нотлоод ингээд өөрөө хилээд зөвшөөрчхөр тэр хүнд баг ял өгөөд хөнгөн ял өгөөд бусдад хүнд ял оногод тэр авилгын гэмтрийг сүлжээгээр нь тасалсан зогсоод. Тэр хүн одоо хохирлоо нөхөн төлөх ястаа гэдэг. Тэр хүн чинь бол тэр хохирол бол тэр улс бол тэр учруулсан хохирлыг нь төлүүлж аваад дээр нь тэр турах ял нь хэрэгжүүлж байгаа. Тэгээд тэрний сайн тал нь юу юм гэхээр авилгын эргээ бид нэр одоо зүгээр нэг талаас нь төрийн талаас арах юм бол авилгын эргийг сунжирсан удаан хугацаагаар хөрөнгө гүйц зарж байгаа тэр байдлыг боловлуулж байгаа. Шуурга шийдэн гэж юу? Хоёрдугаарт хариуцлага гарцаагүй хангахдах зарчим, хуулийн зарчим бол хэрэгжиж байгаа. А хуучин чинь бол бид чангалтай мөртлөө илрүүлдэггүй шийдэг. Тэр чинь тэр чангалтай нэртэй бид нэг чанга байна гэж хэлж ирсэн. Тэгээд нэмэргүй төгсмөхгүй. А сүулт ингээд янз бүрийн байдлаар энэ чинь сулраа явчих. Авилгын эсрэг конвенц төр ч гэсэн ер нь энэ хөөлцөх хугацааг урт байхаар заахыг шаарддаг байхгүй. Тэгэхээр яг гоо одоо янз бүрийн гарцууд бол байна. Одоо зарим улсууд ингээд мултарцсан гэж бодож байгаа бас үгүй. Тухайлах юм бол одоо манай зарим хөлчд хэлж дээ шүү дээ. Өөр хэрэгээр зүйлчилж болно аа гэсэн. Тухайн одоо жишээлбэл хэрэг дээр хөөлцөх хугацаа дууссан гэж мөнгө угаах гэж жишээлбэл байж гээ. За тэгээд нөгөө талаас бол үнэлцэлгүй хөрөнгөч гэж бас байж байгаа. Тэгэхээр бас нэг 100% хувилаад нэг тэр хуулийг хийчихэд 100% одоо ингээд би одоо ганцхан хувилц хугацаа байхгүй болц учраас ингээд дуусчлаа биш. Тэгэхээр ялд учруулсан хохирлоос нь хамаарад энэ хүн хэлцэх хугацааны асуудал дээр ялгууртай хандахгүй болвол энэ хүн хэлцэх хугацаа ингээд бүхэлд нь ингээд бүлэглээд одоо багасчихаар эргээд ингээд цагаан цахнууд уснаас хуурай гараад ийн гэсэн шүүмжлэл байна. Ерөөсөө хүн хэлцэх хугацааг бол одоо багасгах тухай асуудал байна. Ерөн үйл энэ бол тодорхой авилгын хэрэгүүд төр бол урт хугацаатай байх шээ. Яг нэг тийм болгоомжлол байж яригдсан юм билээ тухайн үед бас нэг хүнийг нэг хөөлц хугацаа багсдаг юм чинь яаж яг хөр зэрэг нэг шүүхийн шийдвэр гарах хүртэл шатгаад ингээд хилчхэр энэ юмнууд дотор ч нэг асуудал үүсэт байна. Хөөлц хугацаа ингээд их байхаар тэр хүнийг насан туршид нь одоо ингээд залхаан цэрлүүлдэг хэрэг нь ингээд хаагд Юу нүхнийг бас тэгж удаан хугацаагаар ингээд тэр хүний чинь ингээд сิจгтэн яллагдагчаар ингээд шүгдөгчээр ингээд бариад ахаар тэр хүнд л хэцүү. Гэхдээ тэр өнцгөөс ганцхан хандаад ингээд цайны юм хийчихэр олноороо ингээд цувраад гараа явчих. Ядаж одоо ингээд 5.3 жил гэдэг юм дундаж хугацаа байгаад тахшгүй шүү дээ. Тэгээ энийг тэгээд эргээд бас эргэж харах одоо сунгах шаардлага байна л гэсэн. Яг нь ер нь бол хаанаал бид нар чинь нийгэмч тэр энэ хөлтөгтөгч тэр ер нь бол хаанаа бол дахиад энийг эргэж хараад чангатах боломжтой юм чигээр. Гэхдээ энэ чи одоо нэг дур зоргоороо шууруулаад одоо ингээд нэмэгдэх систем чи ингээд нэг пимпангу дээшлүүлж бас болохгүй шүү дээ. Тэгэхээр энийг юмнуудаа хараад ингэж хийх хэрэгтэй. Тэгэхгүй л хит чангалчих юм бол чангал авч байгаа гэрээр улам нарийн болоод улам хэрэг илрүүлэхэд бас төвөгтэй болж илчлэх сонирхол баг болно. Эргээд нэг юм дэргээ илрүүлэлт хариуцлага хүлээх байдалд эргээд нөлөөлч хүү. Өнгөрсөн хугацаанд ер нь бас одоо томоохон хэрэгүүдийн хөн хэлцэх хугацаа гэдгээр ингээд хаагчих шиг болсон. Тэгэхээр энийг эргэж сэргэн шалах боломж бол байгаа юу гүй юу гэдэг дэр тань түрүү хэлсэн юм тэр л дээ. Ер нь бол зарим нь бол шилэл одоо те үнсэлгүй өрөнгөч гэдгээр боломжтой. Үнсэлгүй өрөнгөч гэдгээр боломжгүй бол мөнгө угаах ч гэдэг юм ингээд зүлчлүүдийн янз бүрээр их бас гарцууд амьдралд бол бий л дээ. Гэтэ тэгжиж хүчээр одоо нөгөө хүмүүсийг одоо ингээд нөгөө эрх зүйн байдлын дордуулаад ингээд шидэх гэдэг нэ гэдэг асуудал чинь ингээд бас гараад ирнэ. Гэтэ тэрэн дээр гэвтэргийн шинч чанар нь байх болцоонууд бас тэр саяны миний хэлдэг зүйлүүдээр байгаад байгаа байхгүй юу? Тий, тэр юм чинь яг нөгөө ахвал авсан өгсөн гэдгээс тэр авилгын яг албан тушаалын байдлыг ашигласан гэдгээс гадна
тэрүүгээрэл бол хагчаа шүү дээ. Гэтэл нөгөө бусад хэлбэрээр нь бол бусад юм дээр бас байж болох талтай ч гэдэг зарим улс орнууд энэ манай ялангуяа урд эднэр шүүх орнууд бол хөрөнгөгийн гэр бүлээр нь бат ав. Зөв манад ягаад нэг асуудал жоо үүсдэнгээр таны одоо гимбруугийн төлөө хажууд гоо гэр бүлийн нэг гишүүн буутахгүй гэдэг юм байт. Гэхдээ нэг юм дутуу яваад байгаа. Тухайн одоо тэр авилуул авч байгаа тэр айл дурж байгаа тэр орлогын гол их ус хүрн авилгаас бүрдсэн бол тэр энэ тэр хэмжээгээр мухрах л ёстой байхгүй юу? Тэрнээс үүдэн олж байгаа. Тэрнээс биш. Манайд энэ эргэцүүн ийм боломж нь байгаа мó? Ер нь заалтна. Уу яг ер нь бол одоо энэ хууль хэрэгжилж байгаа шүүхэн практик эднэрийг янзалж болох юмнууд бол энийг шийдэж болох юм бол бүгд байгаа шүү дээ. А ер нь бол болохгүй байгаа. Энэ хуулийн болгоёг одоо болох шүү. Энэ хуулийн болгоё гэж байгаа улсуудыг зайлуулах шүү. А энэ хуулийн хариуцлагын механизм машин зогсолтгүй ажиллаж байгаа шүү. Энэ жидүү энэ хөгжлийн банк гэдэг чинь Монгол улсыг хэн хөгжүүлэхгүй байгаа. Хэн тэр давуу уламжуудыг өөртөө идэлээд байгаа. Эний чинь үхтүх замын зураглалыг аягүй тодорхой харуулж шүү. Мэдээ өргөл